Энэ он дуусчгаатай холбоотойгоор эх хонд дэлхийн эдийн засгийн нөхцөл байдал ямар төлөвтэй байх талаар олон таамаг бий болоод байгаа. Яг энэ талаар Fountain Hill Partners-ийг үүсгэн байгуулагчдын нэг Пу Юн Хотой хийсэн ярилцлагыг танд үргэлжлүүлээд хүргэж байна. 2016 онд эдийн засгийн төлөв байдал ямар хөө байх талаар ярилцсан. 2016 он дахиад л нэг сорилт дагуулсан жил болно гэж харж байна. Бараг хилээч хэрэггүй байна. Холбооны нөөцийн банк бодлогын хүүгээ нэмнэ. Мөн хятад улсын эдийн засгийн өсөлтийн удаашрал улам дамжрах болно. Түүхий эдийн зах зээл дэх ханшийн уналт тогтворжиж чадахгүй. Европын орнууд бүтцийн шинжлэх ухааны асуудалтай тулгарна. Японы макро эдийн засгийн орчин нөхцөл тийм ч тааламжтай байхгүй. Бид 2016 оны төлөвийн талаар ярьж байгаа үстэй. Тэлгүй яах вэ? Энэ талаар л яриад байгаа шүү дээ. Хямралын шат руу хараахан ороогүй байх гэсэн үгэнд итгэх хэрэггүй гэсэн стратегийг бид баримтлаж байгаа. Тиймээс ч бид хөрөнгө оруулалтандаа сонголттой хандах ёстой. Тухайлбал Европ, Японы хувьцаануудыг бид худалдан авах сонирхолтой байгаа. Учир нь эцсийн энэ хувьцаанууд бидэнд өндөр өгөөж өгч чадна. Тэгэхээр гол санаа нь зүгтэх аргагүй утран байдал гэсэн үг. Сонголттой хандах хэрэгтэй гэсэн үг л дээ. Нарийн тодорхой хэлж чадахгүй. Яг л шилэн аяганы тал нустай, тал нь хоосон байгаатай адил. Усш архи үйл ирэх тохиромжтой байх. Хөгжиж буй орнуудын зах зээлд бид шилэх сонгох байдлаар хандах хэрэгтэй. Одоогоор энтхэг болон хятад улсуудын хөрөнгө оруулалтын багцад эзлэх хөв хэмжээ хэтрээд байгаа. Гэхдээ бид хөгжиж буй орнуудын түүхий эдийн зах зээлд ялангуяа алтны зах зээл рүү иргэн ирэхэд бэлэн байна. Учир нь эдийн засаг тогтворжиж эхлэхэд ялангуяа газрын тосны ханш тогтворжиж эхэлвэл зарим түүхий эд тухайлбал алт болон хөгжиж буй орнуудын эдийн засаг урт хугацаанд тогтворжно гэж бодож байна. Та мэдээж энтхэг хятадыг дурдлаа. Түнчлэн хөгжиж буй орнуудын хөрөнгө оруулалтын багцад эзлэх хөв хэмжээ баг байна гэж хэлж байна. Манайд энэ талаар олон зочин ирж байсан л да. Эдгээр хүмүүсийн олонх нь 2016 онд өсөлт давамгайлна гэсэн таамагтай байсан. Тухайлбал валютын зах зээл Малайзийн рингтийн хувьд 2015 онд нэлээд хүндхэн жил болж өнгөрлөө шүү дээ. Энэ тгийг хятадаас ямар нэгэн өсөлтөд нөлөөлөх хүчин зүйлс гарч ирэх болов уу? Тухайн нөхцөл байдлаас хамаарна л да. Яг одоо бол ам долларын ханш чангарч байна. Ам долларын ханш чанга байгаа тохиолдолд хөгжиж буй орнуудад өсөл гарна гэж байхгүй. Гэхдээ ам долларын ханш тогтворжиж сулрч эхэлвэл хөгжиж буй орнуудын зах зээлд боломжгүй болно. Бид Индонез гэх мэт Азийн орнуудыг ажиглаж байна. Учир нь Индонез улс бол урт хугацаанд давуу талыг дэмжих бүтцийн өөрчлөлтийг хийж чадсан улсуудын төлөөлөл юм. Мөн валютын ханш сулрч үнэлгээ хөрөнгө оруулагчдыг татах хэмжээнд байгаатай холбоотойгоор бид Азийн улс орнуудад болон дотоодын зах зээлд анхаарал хандуулж байгаа. Бид энэ бүх зүйлд бэлтгэлтэй байгаа. Гэхдээ байр суурь олон нийтэд илэхэд хараахан бэлэн болоогүй байна. Та газрын тосны ханшийн талаар ярьлаа. Газрын тосны ханш ямар төвшөнд хүртэл буурхан чухал биш ээ гэж байна. Учир нь зарим шинжээчид газрын тосны ханш 20 Америк доллар төрч магадгүй гэж байгаа. Тиймээс ч үүнээс ч илүүтэй ханш тогтворч нь илүү чухал гэж ярьж байна. Газрын тосны ханш буурч байгаа нь дэлхийн олон хэсэгт тааламжтай нөхцөлийг бий болгож байна. Америк нэгдсэн улс, Европ, мөн Орос, ойрхон орнуудыг тооцохгүй бол Азийн ихэнх хэсэгт. Тиймээс ч газрын тосны ханш тогтворжвол дэлхийн олон орны хэрэглэгчдэд түвшний үнийн буурлаас ашиг үүтэх болно. Миний ихнэр хүртэл машины түвшний төлбөр буурч байгааг анзаарч байна шүү дээ. Нэг литр түвш 40 цент. Сүүлийн хэдэн жилийн турш ийм түвшинд хүрч байгаагүй хаа? Түлшний үн ажмаар буурсаар л. За энэ шинэ жилийн баярыг өгтөж нийслэл хотод олон жижиг мөсөн хотхнууд бий болдог уламжлалтай. Харин энэ жил эдийн засгийн нөхцөл байдлаас шалтгаалаад мөсөн хотхон захиалж хийх байгууллагуудын тоо сайрцангуй буурч. Монгол 20 орчим сийлбэрч мөсөөр бүтээл хийдэг тэдний нэг мөнх эрдэнтэй хийсэн ярилцлагыг дараах сурвалжаар танд хүргэж байна. За намайг цагааны мөнх эрдэн гэдэг. 15 жил мөсөн сэлбэр хийж байна. Энэ жил нь хоёр том мөсөн хотхон байхгүй. За нэг дөрвөн газар л жижиг жижиг мөсөн сэлбэрүүд хийж байна да. Ер нь бол нэг мөсөн хотхон бол ойролцоос 40-50 сая. За 40 сая орчим төлөв болдог. Энэ хүү мөсөн хотхоныг бол гигантийн тайминг төвөнд захиалгаар хийсэн байна. 6 уран бүтээлч, уран сэлбэрч одоо 7 оны хугацаанд хийж үзсэн. 35 орчим тонн мөсөөр 15 саяар хийсэн байна. Үндсэний хувьд хэм бол маш нарийн хийсэлтэй, уран гэхээ ур чадвар шаардсан зураг гаргачаад, тэсийн нэг өдгөн жижиг хэмжээтэй байх юм бол
мөн тэр хийж байгаа уран бүтээлч юм бас их урыг шаардлаа да тийм үү. Эсвэл за зөвхөн дэгшин госуур хүүхдийн госуур өрхөд бол тэрэнд бол ур чадвар баг орно тийм. Тэгсэн нэ каран техник их оролцох. Тэгэхээр тэр яг даг хүртэл тагтаа чадаагүй л байгаа. Ер нь бид нар 100 гаруй тонн мөс бэлддэг 11 сарын 25-наас 12 сарын 1-ний хүртэл. Ус маань өөрөө зөөлөн байх хэвээр одоо шугамын юм уу карантин одоо манай төвийн шугамын усуудлаар хатуулгатай ноцоосо шахдаг учраас томлог үлддэггүй юм. Доор нь урмулгүй байх хэрэгтэй тийм. Урмул байх юм бол замаг урмулчин амьсгалаад ингээд бөмбөлөг бөмбөлөг хий дотроо үүсдэг байхгүй. Тэгэхээр заавал бид нэр тийм хиймэл өөртөө нуур хийж чинийг хөлтөйдөг гэж байна. Төв аймгийн нутагт хиймэл нуур та. Материал болгон өөр юм гэсэн онцлог техниктэй. Мөсөн сэлбэр бол бусад материалуудыг одоо арай хурдан хийж болдог давуу талтай. Хурдан тэгээд материалын чанарын хувьд гэрэл ойх өөрөө тунгалаг байдал нь их хүний хараа буласан гэлтгэлсэн гоё материал. Зөвхөн ганц удаагийн одоо хасалтаар ганц удаагийн хөрөлтөөр тэр фигюрэ гаргаж ирдэг онцлогтой. Тэр сонирхолтой Монголын мөсөн хотгон урлаач уран сэлбэрчд ур чадвараараа дэлхийд эхний 6 дугаарт бол бичигддэг. Замгийн сүүлдэхэд өнгөрсөн онд Америкийн нэгдсэн улсын Аляскт болсон дэлхийн мөсөн сэлбэрчдийн тэмцээнд Монголын өрөм бүтээлчд 3 дугаар байрт бол шалгарч байсан байдаг. За эх хонд дараа өвсгөл нуур дээр олон улсын мөс урлаачдын тэмцээнийг зохион байгуулахар төлөвлөд байгаа юм байна. Тэгэхээр сонирхолтой мэдээллийг хүргэснээр өнгөрч буй оны том за эх оны төлийн талаар бэлтгэсэн Блумбергийн тусгай хөтөлбөр өндөрлөж байна. Хамтаа сүлжээчтэнд маш их баярлалаа.